За, сайн байцгаана уу, хүүхнүүдээ. Миний юу өөрчлөгдсөн бэ, сайн хардаа. Нэг юм өөрчилсөн. Тийм ээ, хумсаа бодулсан ба. Яагаад ийм зуны өнгөтэй болгосон гэхээр маргааш гадагшаа явах гэж байгаа. Тийм болохоор дулаан оронд очих гэж байгаа болохоор ийм гоё зуны өнгөөр бодууллаа. Та нараас нэг юм хийлгэцэн гэж бодсон уу? Үгүй. За, би Hello Beauty дээр ирсэн байна. Шин салбар дээр нэрсэн байна. Шин салбар дээр нэрж бас үйл ажиллагаат нь танилцгаад, дээрэс нь маргааш гадагшаа явах болохоор өстөнөрөө нөгөө нэг Cinderella үзэсгэлэнт гүнж болох гээд ирлээ. Хумс, одоо маникюр, педикюр. За, тэгээд одоо тэнд сормуусны маань охин намайг хүлээж байна. Сая маникюр, педикюртэй орцсон. Баярлаа. Ийм гоё хумстай олгож гисэн. Тэгэнгүүт тэндээсээ гараад энд гоо сайхан дор нарсаа гоё болгоно. Энднийх чинь хардаа green feel байгаа гэж байна. Тэгээ уудлисийн цацлаг маслаар цацаад миний арьсыг зүгээр алаа хэмнэл гэж байна. Тэгэд эдний нэрэ байршил чинь би чинь өмнө нь их дэлгүүрийн уртлын салбар дээр нь очдөг байсан байхгүй юу? Одоо болохоор энэ шин салбар нь зүүн дөрвөн замыг дайлар мордож ирсэн байна. За, зүүн дөрвөн зам энэ одоо нөгөө Петровис харагдаж байна. Яг энэ талд MT Колонк байгаа. Тэгээ энд бүр ийм том бүтээн байгуулалт болсон байна. Энд хардаа би одоо бүтэн биений барайнд бас орох гэж байна. Энд одоо бүх юм нь нэг дор байгаа байхгүй юу? Тэгэхээр тэг бас хамгийн гол юм нь зогсоолтой. Йоо, ямар гоё юм бэ гэж юу. Ямар амарх юм бэ те гэдэг шиг. За, бүтэн биенийхээ барайнд орох нь байна. Одоо гоо сайханд орох нь байна. Бас дээрэс нь үсний спатай. Йоо, зүгээр жаргал байгаа сте хүүхнүүд те. За, энд нөгөө нэг үсний спанд хүн орж байгаа. Тэгэхээр би бас харуулж болохгүй. Тэгээ энд бас үсний нөгөө нэг энэ хуйхныхаа асуудал масуудлыг одоо ингээд үзэх нь биш үү. Тэгээд үсний спанд орохоор чинь тэр хуйхыг чинь цэвэрлж мэвэрлэл янзын сайхан болгож. Тэгэхээр одоо энэ зүүн дөрвөн замын хүүхнүүд MT Кологийн урталд, ертөнцийн зүгээр урталд хар хором гээд маш том плаза байна заяа. Бүр хэн ч харсан тийм зөвүүн плаза байна. Тэгээд эднийх маань энэ салбараа нээсэн байна. Гурван давхар руу гарахтал Hello Beauty гэдэг. Орж ирээд би сая үүднээс нэхлээл заяа. Тэндээс хумсаа ингээл шууд орж ирээд хумсаа янзлуулаад, энэ чи сая педикюр хийлгээл, одоо энд ингээл сормуусаа хийлгээл, сормуусаа хэл а сормуусаа хийлгэхээс өмнө би гоо сайханд орох тий тий. Өө, тийш дээ, яана өстө худлаа ирчлээ. Тэгээ бас нөгөө халуун орон руу явах гэж байгаа болохоор wax, угаасаа эднийх бүтэн биений wax. Тэгэхээр ингээ бодолтой бүр ингээд үсний толгооноос хөлний үзүүр, хөлний үзүүрээс үсний толгой гэдэг үү. Тийм үйлчлэгээнд орно. Тийм гоё зуны өнгө сонгосон. Надаа угаасаа усан цэнхэр өнгө зохидог. Надад тийм усан өнгөнүүд айгүй их зохидог байхгүй. Тэгээд баяртай. Би гоё боллоо.